Анхны жүжигийн гол дүр. Тэгээд бас анхны жүжигийнхээ гол дүрийг юм сайхан романчлаад байдаг юм дэлхийн сонгодог болсон, сонгодог бүтээлээр хийж эхэлж байгаадаа бас их баяртай байна. Тэгээд л үсээ янзлуулаад, нүүр будгаа янзлаад, хувцсаа янзлаад яг нэг хүн бол бүх юмаа жин там болгоод орно доо. Тоглолтын маань сүүлийн одоо найруулагчтайгаа ажилласан одоо прогон гэж ярьсан. Генеральный прогон маань сая явлаа. Тэгээ одоо энээс хойш дандаа үзэгчтэй зэрэг тоглолт явах гэж байна. Тэгээд сэтгэл маш их хөдөлж байна. Одоо ямар ч лээс орой 6-аас тоглолт маань нээн 5 гэхэд бүх юм бэлэн байх хэвээр. Одоо 2 цаг болж байна. Явж нүүрээ будах гэж байна. Тэгэхээр чинь ер нь бол 3 цагийн дараа бол тоглолт бол яг бараг эхэллээ. Нээлт хамгийн анхны нээлт. Одоо би бас ийшээ өөрөө бас үсээ сахиад явж байна. Мейкап. Мейкап би өөрөө хийнэ. Найруулагч өөрөө яг дүрүүдээ ингээд жүжигчнээ тоочглоод эхлээд жүжигээ уншихдаа л харчихдаг юм шиг надад санагдсан шин. Тэгээд л драмын театрт ороод дүр хуваарилалт хийгээл тэгээд л Жулиета дээр төлгөө. Гэхдээ Ромео Жулиета хоёр дүр ер нь манай жүжиг бүх дүрүүд нээлттэй. Хэрвээ хүсэх юм бол жүжигчин өөрөө би болно, би чадна гэх юм бол чөлөөтэй байсан. Хүмүүс юм миний хажуу сууж явахаар жоохон айдаг юм заа. 1966 онд тавигдчихсан болон 1996 онд тавигдчихсан одоо Ромео Жулиетагаас бүр найруулгын шинэ дэг тавилт болж байгаа. Мөн бас яг энэ найруулгаа дагаад яг энэ цаг үеийн орчин цаг үеийн нийгмээ дагаад энэ жүжигийн маань бас жанр одоо юу гэж чинь жанр нь одоо пост модерн тийм авангард чиглэл рүү орж ирж байгаа. За одоо Salt Makeup студи дээр ирээд CK хичээрээ Жулиетагийнхаа будалтыг хийлгэж байна. Нээлтний өдөр болохоор хамгийн хөөрхөн нь намайг болгож толимн толимн гэдэг шиг CK эгч минь CK эгч минь. Би тэгвэл өрөөндөө байж. Хэлэх үг олдохгүй байна. За, тоглолтын дараа уулзцгаая. За баяр за баярлалаа та ч гэсэн баярыг жүжигний нийгэмд зориулж цэцгийн баглааг цаашдаа үүрэгтэй маш их амжилтыг хүсэж байна. Өнөөдөр жүжигний нийгэм сайхан боллоо. Ерөнхийдөө бүрэгтэй ч гэсэн их баярлж байгаа, ингэж урлагийг дэмжиж, тэр дундаа театр урлагийг их дэмжиж байгаа. Үнэтэл гүрвийнхээ хамт олонд ажлын их амжилтыг Улсын драмын эрдмийн театрын хамт олонны өмнөөс дахин дахин хүсэн ерөөе. Ямар ч байсан одоо бол хамгийн одоо торгон мөчөнд тийм тайзны ард нээлтийн тоглолтоор бүх жүжигчид арын албан найруулагч гэлтүүлж юу гэдэг бүх арын албан бүх бэлтгэлээ хангаад бид нар бас аюу догдолж байгаа. Бид нар ингээд догдолж байгаа. Бид нар бас цэцэж байгаа тийм. Тэгээд хамгийн гол өнөөдрийн одоо бүх арга хэмжээ, үйл явдлыг бид нар Samsung-ийн одоо Note 5-ын цоо шинэ гар утасны одоо 4K одоо тохиргоон дээр бичлэг хийж одоо бүх үйл явдлыг баримтчилж та бүхэндээ хүргэж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Тэгээд та бүхнийг бүгдээрээ Улсын драмын Эрдмийн театрыг зорьж Ромео Жулиетта жүжигийг бас үзээсэй гэж хүсэж байна. Эрвителийн хэрэглэгчид GG оноогоор хөнгөлөлттэй үзнэ гэдгийг битгий мартаарай. За бид нар одоо хамтдаа. Жүжиг одоо театрын 85 жилийн үсрээ одоо зориулан нээж байгаад уран бүтээлч бид бүгдээ бас маш их сэтгэл хангалуун байна. Сэтгэлдээ орлоо. Залуучууд маань цаг наргүй, амралтгүй 8 сарын 15-наас эхлээд одоо ингээд ажилласан. Өнөөдөр энэ ажлынх нь үр дүн одоо харагдаж байна гэж би бодож байна..